Манай улсын эмийн бүртгэлд 4,000 гаруй эм байдгийн 20%-ыг антибиотик болон нингийн үйлдэлтэй бусад эм эзэлдэг байна. За олон улсын жишгээр антибиотикийг 4 төрөлд хуваадаг бөгөөд манай улсад бүх төрлийн антибиотик орж иржээ. За уг нь үүнийгээ дагаад эмийн хяналт чанга байх ёстой. Гэтэл өнөөдөр Монголын аль ч эмийн сангаас ороод хүссэн антибиотикоо эмийн жаргуугаар авах боломжтой байна. За тухайлбал иргэд халуураа ханаа төрөх хоолой өвдөх зэрэгтэл антибиотик хэрэглэж эхэлдэг. За тэгвэл ханаадны 90% нь вирусын халдвар байдаг учраас антибиотик хэрэглэх шаардлагагүй гэдгийг эмч нар зөвлөдөг юм. За ихэнх тохиолдолд ургамлын гаралтай эмийг хэрэглэж хэвших ёстой. За харин манай иргэдийн ихэнх нь антибиотик тогтмол хэрэглэснээс болж эм эсрэг үүсэх чадвар нь улам нэмэгдсэн байдаг байна. За өөрөөр хэлбэл хүчтэй антибиотикч өвчин нь намдахгүй болдог гэсэн үг юм а. Антибиотикийг бол зөвхөн бол эмчийн хяналтанд ор эмчийн бичсэн жороор антибиотикийн мэдрэг чанарын шинжилгээ өгсөн тохиолдолд тухайн хүнд ямар антибиотик хэрэглэхэд одоо зохимжтой вэ гэдгийг бол шинжилгээгээр баталж хэрэглэх ёстой. Гэтэл манай хүмүүс өөрсдөө бол дуур мэдэж антибиотик хэрэглэж байгаа. Цаашдаа ер нь бол одоо дэлхийн нийтийн чиг хандлагч тэр манай Монгол улсын эмийн талаар төрөөс бодлогч тэр хүн өөрөө эхлээд аливаа өвчнөс урьдчилан сэргийлэхэд нийгмийн эрүүл мэндийг чиглүүлэх өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалахын тулд аль болохоор эмийн бүтээгдэхүүн антибиотик хэрэглэхгүй байгалийн гаралтай, ургамлын гаралтай тийм ээ одоо галены бэлтгэл, ургамлын бэлтгэл өөрөөр хэлбэл өчсөн сэргийлэхийн тулд эмийн одоо бүтээгдэхүүн одоо натрол тийм ээ эко бүтээгдэхүүнийг хэрэглэснээрээ та өнөөдөр заавал антибиотик хэрэглэх шаардлага байхгүй. За нөгөө талаар иргэд дур мэдэн хүссэн эмээ худалдан авч байгаа нь эмийн сангуудад тавьж байгаа хяналт сул байгааг харуулж байна. За уг нь дэлхийн жишгээр 5,000 хүн тутамд нэг эмийн сан байх ёстой гэсэн стандарт байдаг ч нийслэл хотын 1700 хүн тутамд нэг эмийн сан ноогдож байна. Сая бас энэ нь бол одоо манай ард иргэд одоо эм гэдэг чи одоо ерөөсөө манай иргэд маань эхлээд эмчтэр очиж үзүүлээд яг хэвээр байхгүй эмээ бичүүлээд тэр жорийнхаа дагуу эмээсэнд хандах хэрэгтэй байдаг. Гэтэл одоо энэ буруу үйлчлэл манай ард иргэд эм зөөч, эмч гэдэг энэ гурван нь буруу дадлал байсан үснээс л манай ард иргэд маань эмчтэр очиж жороо бичээс илүү шугал эмээсэнд орж эмээ авчдаг. Тэр энэ дээр нэг жороор олох юм байдаг учраас яг л энэ талаас одоо сая энэ дагуу одоо энэ жарвч гэсэн тал батлагдсан байгаа. Тэгээ энэний дагуу одоо ард иргэд маань эхний ээлжинд л эмчтэй үзүүлээд эмээ аваад эмээ сангаас тэр эмээг л авах хэрэгтэй байхгүй юу? За мөн манай улсад өргөнөөр хэрэглэгддэг зарим эмнүүд үйлдвэрлэгдсэн гэх орондоо зарагддаггүй их мэдээлэл байна. За тухайлбал Германд үйлдвэрлэсэн гэх тэмдэгтэйгээр манай улсад зарагддаг денг тухайн улсдад зарагддаггүй, иргэдэн ч мэддэггүй юм байна.